Оромын төргийн VIP ярилцсан цаг эхэлж байна. Бидний энэ удаагийн зочин хуульч Цолмон оролцож байна. За урилга хүлээн авсанд баярлалаа. Урилга оролцуулж байгаад баярлалаа. За таныг бол Улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн даргаар 2016 оны сонгуулийн дараа томилогдоод ажиллаж байсан гэдгээр нүүл хүмүүс мэднэ. За тэр албыг хашхаас өмнө ер нь ямар ажлууд хийж байсан бэ? Би бол хуульч хүн. Монгол Улсын хууль зүйн дээд сургуулийг төгсөөд тэндээ хууль зүйн дээд сургуультай багшилж байгаад дараад нь Их Британий нэгдсэн улсад Их Британий улсад Эксетерийн их сургуульд мастерын зэрэг хамгаалсан. Ирээд хууль зүйн дотоод хэргийн яамд хууль зүйн бодлогын газрын дараагаар тэнд 9 жил гаруй ажилласан. Тэрний дараагаар 9 жил ажиллаад дараад нь Америкт Колумбиа их сургуульд Колумбиа Лоск хуулийн сургуульд явж мастерын зэрэг хамгаалаад ирээд нэг хэсэг хуулийн фирмд ажиллаад хуулийн фирм байгуулж хуулийн зөвлөгөө өгдөг ажил хийж хагаад 2016 онд Улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн даргаар томилогдсон. Нэг жилийн өмнө юм да одоо бараг ажиллаа хөчөөд. Жил болж байна. Жил болж байна. Одоо ихэвчлэн ер нь ажлын гараагаа Монгол Улсын их сургуульд хууль зүйн дээд сургуульд багшаар ижилж байгаа учраас ерөнхийдөө тийм судалгаа шинжилгээний ажлын баг зэрэг туршлагатай. Тэрэн дээр үндэслээд ерөнхийдөө хууль зүйн салбарын судалгаа шинжилгээний ажлууд хүмүүст хуулийн зөвлөгөө өгөх, хуулийн фирм байгуулан иймэрхүү ажлуудыг хийж байгаа. Таныг тэгэхээр яг мэрэгчлийн хүмүүс үл жин дарсан ийм хуульч гэдгээр нь мэдх юм байлээ. Тэгээд Монгол Ардын намын гишүүнүүд за 2016 оны сонгуулийн дараа нөгөө томилогдсон учраас та ер нь намын гишүүн үү? Тэр албан тушаалд очиход одоо намын нөлөө байсан уу гэж л асуух гээд байна л да. Гэхдээ намын нөлөө байсан эсхийг би бол өнөөдөр яг хэлж чадахгүй. Яг зүгээр бид чинь нөгөө хоёрын одоо өнгөлөл хийгээл ажиллаж ирсэн шүү дээ. Нэг өдөр гинт линк бол дарга дуудаал. За хүрээдэр ерөнхий нарийн бичгийн даргаар ажиллана. За чам шиг одоо хууль зүйн дотоод хэргийн яамд олон жил ажилласан, хууль зүйн бодлого дээр олон жил ажиллаж ирсэн. Ийм хуультай олон жил одоо яг зүгээр энэ бичиг цаасны ажил нухаж ирсэн хүн хэрэгтэй байгаад байна гэж санал тавьсан. Би зөвшөөрөл тэгэл томилогдсон л тоо. Тэгэхээр та бол одоогоос яг нэг жилийн өмнө би буруу санаагүй бол 2019 оны 5 сарын 9-нд байна уу те? Улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн даргаа ажиллаа өгсөн. За мэдээж ажил мэргэжлийн хувьд бол голөгдөөгүй те. За ийм мэргэжсэн хуульчуд ажиллаж байсан. Тэгэхээр тухайн үед нөгөө улс төрийн зорилгоор таны ажлыг авсан ийм асуудал бас байгаа юу? Бас тэр үед ер нь бол олон нийт за хэл мэдээллийн ажилтнууд бол тэгж харж байсан л да ер нь. Би тэрийг улс төрийн зорилгоор өөрийн хүсэлтээр өгсөн үү эсвэл хин нэгэн одоо өг гэдэг шахалт байсан уу гэж. Яг энэ талаар бол бас нэлээ яригдсан сэдвтэй тухай үед жилийн өмнө яригдчихсэн. Яг зүгээр нэг нүгэл яхаа асууж байгаа учраас нэг нүгэл хариулъя. Тухайн үед одоо улсын хурлын дарга Зандан Шатар бол яг ерөнхийдөө хамтран ажиллах боломжгүй байх шүү гэсэн юм зүйлийг одоо нэг хэлсэн. За тэгэхэд ерөнхийдөө Улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дарга хүн улсын хурлын даргатайгаа маш сайн ойлголцож ажиллах ёстой. Нэг баг байх ёстой тийм. Нэг баг байх ёстой. Яг гэвэл энэ чинь парламентын засгалтай улс. Зөвхөн одоо тэр чинь цаана төрийн ажил явагдаж байна. Маш олон байнгын хороо өдөр тутам хуралддаг, намын бүлгүүд хуралдаж байдаг, чуулганы үйл ажиллагаа тасралтгүй ингээд явж байдаг. Засгийн газартаа их орхон хамтарч ажиллах ёстой. Маш олон тийм төрийн ажил байсан учраас нэгэнтээ төрийн ажил авсан бол өгдөг жургал нөх хэстэн байна гэж бодвол би ажиллаа нөхсөн. Одоо бол энэ талаар бол би нэг харамсаж боддгоо. Тэгэхээр яагаад таныг одоо Ардын намын гишүүн үү, улс төрийн зорилгоор ажиллаа өгсөн үү гэвэл гэхээр та 2020 оны сонгуульд би данэр төвшгээр үндэсний аудитын газар мөрөө хөтөлбөрөө өгсөн 208 бидагч нэг. За таныг бол Монгол Ардын намаас нэр төвших байх, Монгол Ардын намын залуу одоо боловсралтай мэрэгсэн ийм хуульч гэдэг ийм одоо хандлага хүлээлтүүл байсан л да. Гэтэл ингээд би даахаар болсон шалтгаан юу байв? Ардын намаас мандат авах асуудал хэцүү байсан уу? Яг би даана гэдэг бол миний хувийн шийдвэр. Би өөрөө бодож байгаа энэ шийдвэрийг гаргасан. Хөрсөх даргатай уулзсан, Зандан Шатар даргач гэсэн над руу ярьсан. Ерөнхийдөө та энэ хууль зүйн яам, хууль тогтоох байгууллага Улсын хурл, энэ там улсын хурл, засгийн газар, за ингээ хууль шүүх эрх мэтлийн хууль хэрэглэнэ байгуулгад олон жил, за 22 жил болчихж энэ да одоо ажилласан юм дадлага туршлагатай хүн учраас одоо та төрийн ажил хийх ёстой.
танд ажил өгнө. Та төрийн ажил хийх ёстой гэж надад бол хэлсэн. Яг л зүгээр би бодож байгаад өөрөө л юм би даа гэдэг шийдвэрийг бол гаргасан. Одоо ингээл явж байгаа. Түндэд нэг намын тийм айхтар код өгөхгүй юу гэдэг асуудал бол нэг тийм одоо нэг тийм айхтар би өөрөө би ч өөрөө бас төрийн албаагч төрөл их олон жил ажилласан хүн болохоос биш яг намын тэр гишүүн намын тэр галтгоонд нь бол ойрхон ажиллаж байгааг үлдээ. Гэхдээ Монгол Ардын намын гишүүн үү? 2003 онд би Монгол Ардын хувьсгалт намд хэлсэн. 2006 онд төрийн албаны хуулиар намын гишүүнчлээсээ төтгэлцсэн. Тэр энэ тухайн үед чинь бол Ардын нам хувьсгалт нам гэж хуваагдаг байсан л та. Тэгэхээр 2020 оны сонгуульд бийтах болсон шалтгаан нөхцөл юу байв гэдэг дээр тий? Яг хав зүгээр бийтагч гэж хин юм. Одоо яг сүүлийн үед зургт ингээ харж байхад бийтагч нар хэрэггүй. Бийтагч бас хөгжүүлдэг. Бийтагч юу гэсэн нэмэргүй гэсэн юмрхүү юмнууд яригадад байна л та. Тэр бийтагч гэж үнэхээр хин юм. Таавал сэтгүүлч хүн. Би бол хуульч хүн. Хоёулаа сэтгүүлч хүн, хуульч хүн хоёрын ажил мэрэгжил үнэхэд төстэй гэж боддог. Хоёулаа факт ярих хэрэгтэй шүү дээ. Хийсвэр төсөлд хамаглал бол ярих хэрэггүй баг тийм үү? Ямар ч улсад бол бийтагч гишүүн гэж байдаг. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бийтагч гишүүдэд бол намууд бол дургүй байдаг. Намууд дургүй байдаг. А ягаад гэвэл тэр санлын хуваадаг л та. Монгол улсын үндсэн хуулийн дээр заасан байгаа шүү дээ. Монгол улсын их хурлын гишүүн бол ард түмний элч бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн дэдэлж ажиллана, баримтлана гэсэн залт байдаг. Ер нь би өөрөө бодохдоо яг одоогийн нөхцөл байдалд бол бийтагч гэдэг хүн нь намын төлөө, намын эрх ашигын төлөө биш зөвхөн Монгол улсын иргэний төргийн төлөө, Монгол улсын ашиг сонирхлыг хамгаалж ажиллах бүрэн боломжтой байна гэж бодсны үндсэн дээрээс л би ийм сонголтыг хийсэн. Ягаад гэвэл эсрэг талаас ингээд бодоход намаа сонгогдсон хүмүүс чинь намдал одоо үнэнч намынхаа бодлого шийдвэртэл захирагтаас ч өөр аргагүй байх. Ягаад гэвэл тэр чинь намын дотоод цохол цохон байгуулт бүтц зэрэм дараа их хэмжээний асуудлууд ингээд сөхөгдөж яригддаг л та. А гэтэл бийтагч гишүүний үед бол харат бас маш олон зүйлийг хийх өргөн боломжтой. Ийм байдаг. Тийм учраас бол би бийтах нь зөв юм байна гэсэн хувийн шийдвэрийг гаргасан юм. Магадгүй намууд одоо нөгөө намаас нэр дэвшхийн тулд 100-аас 200 сая төгрөг за бүр 300-аас 400 сая төгрөг тушаадаг тий. За эргээд намдаа одоо үйлчлэх шаардлага гардаг. Энэ нөгөө олон олон боловсралтай залуусыг бийтай гэдэг ийм одоо нөхцөл байдал руу угаасаа түлхээд байна уу ер нь? Гэхдээ яг мөнгөний асуудлыг нь бол би мэдэхгүй юм. Ягаад гэвэл би түрүүн хэлсэн тийм намын гишүүнчлэл, хатуу гишүүнчлэлтэй байгаад нам дээр их тийм айхтар ажиллаж байгаагүй. Ихэвчлэн төрийн ажил хийгээд одоо олзуу яаманд усыг хурал ингээд хуульчаар ингээд ажиллаж байгаа учраас яг намын дотоод тэр мөнгө төргөнийх нь асуудлыг бол мэдэхгүй юм л та. Яг зүгээр миний бодож байгаа юм бол бийтагч хүн арай их зүйлийг хийх хараат бусаар ажиллах юм боломжтой юм байна. За мэдээж маргаан байхгүй шүү дээ. Ер нь улс төрийн томоохон намууд бодлогоо гаргана, бодлогоороо энэ одоо улс орныг авчих хөөрхтэй. А гэтэл яг өнөөдрийн байдлаар ингээ хараад хахад ямар нэгэн юм болохгүй байгаа үст дээ. Тэрийг ард түмэн мэдрээд хилээд байна. Бүх судалгааны байгууллагууд ч хилээд байна. Нам гэж хэрэггүй юм байна гэх тийм болохгүй байгаад байна шүү. Намууд гэхээс илүү, намууд дотоод арчлах гэхээс илүү ерөнхийдөө энэ улс төрийн шийдвэр гаргах үйл ажиллагаа. Ерөнхийдөө энэ улс төр намуудын дотоод арчлал, намуудын шийдвэр гаргаж байгаа үйл ажиллагаа чинь бол болохгүй байна шүү гэдгийг удаа дараагийн судалгаагаар бол гаргаж ирч хэлээд байна шүү. Тэгэхээр ер нь одоо ингээд хөндлөнгийн судалгааны байгууллагуудын үр дүнг харахаар бол улс төрийн намын нэр хүнд бол 50-аас илүү хувь одоо яасан тий 50-аас илүү хувь нь одоо улс төрийн намыг дэмжихгүй гэдэг ийм үр дүн өгсөн байна л да. Тэгэхээр яг энэ орон зай дээр бол бийтагчдын орон зай бол байгаа харагдчихээн. Гэхдээ бийтагчд одоо парламентд сонгогдоод яг одоо сонгогчийн эрх ашигын төлөө юу хийж чадах вэ? Тэд шүгэл үлээж чадхаас биш одоо юу гэмдэ хууль ингээд өргөн барьлаач тэрийг нь олонх батлахгүй гэдэг ч юм уу иймэрхүү бэрхшээлүүдийг та юу гэж бодож байна? Уу яахав бийтагч өөрөө хэрхэн ажиллахаас шалтгаална. Ер нь бийтагчдыг хараад байхад ерөөсөө урд нь бийтаж гарч ирсэн хүмүүс нь тэгэж
хангалттай хүмүүсийн ихтгэл найдварыг хүлээхээр ажиллаагүй учраас л энэ бид нарчд нь болохгүй байна л гэсэн нэр хүнд байгаад байна шүү дээ. А гэтээ нөгөө талаас нь аваад үзье л да. Таавал парламентын сэтгүүлч олон жил парламентод ажиллаж байгаа би мэдчихэв. А зүгээр ингээ харахад улс төрийн одоо за англич гисэн германд ч гисэн намын гишүүд хитрхий толгоогүй байна. Морь унсан толгоогүй хүмүүс байна. Өөрөөр хэлбэл намын удирдлага, намын дарга юу гэж хэлнэ үү? Бүгдээрээ ярс хитэл тэрийг л хийж идэг болохоос биш. Одоо тэр намын бодлогод захирагдаж л юм хийгээд байгаа болохоос биш. Нийт иргэдийнхээ улсынхаа ашиг сонирхлыг эрхэмлэж дэдэлж чадахгүй байна штэ гэдгийг бол зөвхөн манадч биш. Усад улсад яригддаг сэдв. А манад маш энгийн жишээ хэрэл л да. Яг одоо би чи ажиллах хүчсэн чөлөөт иргэ учраас бол хамаагүй ярьж байгаа шүү. Парламентийн сурвалжлагч нар аюу сайн мэднэ. Зөвхөн энэ парламент дээр тохиолддог биш. Эний өмнөх тэрний өмнөх төр ч яригддаг нэг асуудал бол гишүүд яагаад чуулганда сууддаггүй юм бэ? Яагаад чуулганда суудсан гишүүн нь хажуудлынхаа гишүүний конопыг дараад байдаг юм бэ гэдэг асуудал. Энийг бас яг ингээд анзаараад ингээд хараад байхад энэ бол симптом байхгүй. Илэрч гарч байгаа хэлбэр нь яг энэний учир шалтгаан нь яг юу юм бэ? Хэрэв бодоодах юм бол тэр чинь нэгдүгээр өдөр та нар сайн мэддэж байгаа устрын намын боломтдох намын бүлгийн хуралдчихдаг шүү дээ. Улс төрийн шийдвэр гарч. Улс төрийн шийдвэр гарцсан байгаа тохиолдолд тэр бүлгийнхаа тэр намынхаа дарга намын удирдлагаас өгсөн одоо чиглэлийг улсын хурлын гишүүн бол эсэргүүцэж юм ярих утга байхгүй чуулган дээр. Бүр эсэргүүцээ дурлаадах ямар ч логик байхгүй. Тэгэхээр чуулган дээр одоо ер нь яах гэж соох вэ? Гараа авчих. Хажуудлынхаа конопыг дарж байгаа ч гэсэн ерөнхийдөө шийдтсэн энэ асуудлаар ингээд шийдвэр гарцсан шүү гэдэг утгаар дарагдаад байгаа шүү дээ. Коноп. А гэхдээ яг хөө зүгээр нам гэхээсээ илүү би дагчид ч гэсэн өөртөө асуудлаа зөв төлөвлөөд за тэгээд яг хөвдөө орж ирж байгаа бүх асуудлын нэг эсэргүүцэл одоо юм болгоны нэсэргүүцэл юм уу эсвэл би дагч учраас гэл чөлөөтэйгүүгээд чуулганд орохгүй ажиллаа хийхгүй байх юм бол би дагчдын нэр хүнд бол унна. Шаардлага байхгүй нь бол би дагчд. А үнэхээр би дагчд бол Монгол улсад хэрэгтэй зөв тийм асуудлыг тавиад засгийн газрын бурууг нэлт тод хэлээд ингээд ажиллах юм бол ажиллах өргөн боломж нэлттэй байгаа. Магадгүй энэ бол энэ удаагийн сонгуулиар ер нь олон бие дагчид гарч ирэх нь Монгол улсын ашиг сонирхолд бол бас хэрэгтэй юм болов уу гэж би хувьдаа бодож байгаа. Яагаад гэвэл олон бие дагч за олонч байх та ер нь тодорхой хэмжээний итвэхтэй бие дагч гишүүд гарч ирчихэж Монголын улс төрийн энэ тогтолцоо энэ болохгүй байгаад байгаа энэ улс төрийн намуудын тухай хуулийн энэ асуудлыг чинь шийдэхгүй бол эрх барьж байгаа намууд бол аль нам чалгаагүй энийг шийдэхгүй юм байна гэдэг нь тодорхой болчихлоо шүү дээ. Хамгийн ихний асуудал бол энэ улс төрийн намууд санхүүжилтийн асуудлыг нь яах юм. Энэ боловсон хүчний замруугийн одоо энэ юмнуудыг нь яах юм. Энэ улс төрийн намуудыг одоо бодлогын нам байлгахын тулд яах юм гэдэг энэ тодорхой асуудлыг тодорхой реформ хийж шийдэж шүү дээ. Улс төрийн намуудын тухай хувьд өөрчлөлт ор. А нийтээрээ энэ чинь дандаа намын улс төрийн намын бүлгийн намын гишүүд сонгогчих юм бол юу гэж энэ асуудлыг одоо намынхаа удирдлагын өдөрс 50% тавихгүй шүү дээ. Тэгэхээр олон бие дагч гишүүд олон ч байх уу? Тодорхой тооны маш идэвхтэй бүлэг байгуулах боломжгүй зөвлөл байгуулах ч ирэхгүй хуулиараа бие дагч тийм байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нэгдэж ажиллаж чадах уу? Тэр бол зөвхөн зохион байгуулалтын асуудал. Тэрийг бол ойлголцох юм бол нэгдэж ажиллах шиг одоо боломжтой зүйл бол байхгүй. Бие дагч гишүүдэд нэг том асуудал юу ирэх өргөн боломж нэлттэй байгаад тийм шүү дээ. Яг үүл тэр намынхаа бодлогын эсрэг, засгийнхаа шийдвэрийн эсрэг яриад иж одоо намын гишүүн нь бол чадахгүй шүү дээ. Тэр чинь чадахгүй. Зүгээр тэр намын хэсүүлэл. Аа бие дагч гишүүд бол хараат хусаар ажиллана шүү дээ. А гэхдээ хараат хусаар ажиллахдаа бас тэгэл юм болгоны нэсэргүцэл ингээл хамаагүй юм яриад хүний одоо дургуй хөргээд ах юм бол хүмүүс бас л нэр хүнд нь хунаа. Засгийн газрын зөв асуудлыг нь бол дэмжиж, буруу асуудлыг нь бол бас хэлэх ёстой. Өөрсдөө хууль санаачлаад бид нар ийм бодлогын асуудлуудыг шийдэх гэж байна аа гэд энийгээ ард түмэнд танилцуулаад ард түмнээсээ иргэдээсээ сонгогчдоос дэмжлэг авах юм бол бие дагч гишүүд парламентод асуудлаа шийдвэх бүрэн боломж байна. А зүгээр юу ч хийхгүй ингэж байж байгаа сүлт нь би дагч нар юм хийдгүүмөө чаддгүүмөө гэж хэлэх бол зүгээр л энэ бол өөрийгөө
хүмүрч байгаа л нэг тийм хэлбэр л гэж ойлгож. Тэр нэг талаасаа би тагч хэрэггүй гэдгийг одоо улс төрийн намууд одоо нийгэмд өгөөд байна л да тий. Би тагчд хууль баталж чадахгүй гэд. Тэгэхээр нөгөө талаасаа Монголд өмнө нь одоо сонгогдож байсан би тагч нарын хэрхэн ажилласан бэ гэдэг нь эргээд дараагийн би тагчд орж ирэхэд бас асуудал байна л да. 2016 онд гэхэд Улсын хурлын гишүүн Самандын Чавхлан ганц би тагч тий. Гэтэл өнөөдөр одоо чуулганы хуралдаанд хамгийн бага эрдэмтэд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хилцэж байхад бараг үг хэлээгүй байдаг ч юм уу те. Энэ нь эргээд одоо нөгөө төвшөөд байгаа 200 бидагч чинь гол нь асуудал болоод амлаа. Тэгэхээр илүү нөгөө өөр бидагчдын орон зайг бол нийгэм бол угаасаа хүсэлтүүл байх гэдэг ба ш те. Яг энэ зүгээр их олон хүн бидагч нэр төвшөж штэ. Энэ бол миний ойлгож байгаагаар нэгдүгээр хуулийн асуудал байх шиг байна. Ягаад тэгэхээр энэ сонгуулийн хууль чинь өмнөх сонгуулийн хуулиудаас шал ондоо яваад байна шүү дээ. Ягаад гэвэл урд нь намууд нэр дэвшигчээ тодруулцсны дараагаар бие дагчид тодордог байж. Тэр тодорхой. Ер нь үеийн үедээ нэг 70-аас илүү бие дагчид хизээч байгаагүй. 69 байсан юм байна лээ. 69. Энэ дээдлэн л 69. Тэг ер нь бол ихэнх нь гардаггүй шүү дээ. А юу нь бол зөвөр тэр самдын чавлан гишүүний асуудлыг нэг хувь гишүүний талаас би энэ нэг бол нэх хайхтар дэлгэрүүлж тайлбарламаргүй л байна л та. А энэ жилийн сонгуул бол яг тэр 208 яг 208 л бүгдээрээ гүйчих бол сонгуул төвшчин гэхэд би л хувьд өнөдр бол итгэхгүй байна. Яах вэ зүгээр ингээ харж байгаад нэг тодорхой хэсэг бүлэг өнхэрийн бие даанда би нэг ийм юм хийнтэ ийм ажлыг амжуулна да гэж төлөвлөсөн хүмүүс нь л бие даах болов. А харж хахад бол бас юм намуудын дотоод зөрчлийн асуудал та бүгд сайн мэддэж байгаа шүү дээ. Нарчилсан намын дотоод зөрчлийн асуудал их олон лидерүүд нь нэгдэвшж байна. Энэ асуудлууд байна уу? Өшөө бас энэ тодорхой хүмүүсийг харахад бас нэг тодорхой тэр намын дотоод зөрчлийн асуудал байна уу гэж би дотор ховдо ойлгосон. 208 л нэг олон хүмүүс төвшээл тэр нэг бахан бүгдээрээ ингэж ялж гараал нэг тим юм болол худлаа байхгүй те. Тэгэхээр ийм юм байна л да. Та түрүүнд хэлсэн ер нь бол би лагчд ингээд тодорхой хэмжээний олуулаа сонгогдоод те хуулийн төсөл өргөн бариад шийдвүүлэх боломж байна гэд. Тэгэхээр хуульчид за судлаачид улс төр судлаачид юу гэж юм тэгэхээр 2000 одоо юу гэдэг юм да 12 оны үр дүн ингээд талцаад хоёр ч ерөхийн сайдын гард амтсан те 2016 онд ард түмэн төрийн доктортой байдлыг хүсээд Монгол ардын намд 65 судал өгсөн. Гэтэл ингээд 32 33 болоод нэг нам ингээд хоёр хуваагдаад Тэд засгийн газараа мөн ингээ хоёр огцруулаад хоёр жирэхээ сайдын нүр үзлээ. Нам өөрөө одоо нөгөө институт ингээд нэгдэж ажиллаж чадахгүй байхад өөр өөр талаас сонгогдсон бидагчд нэгдэж ажиллаж чадах болов уу гэдэг эргэлзээ бас байна л да. Энэ эргэлзээ л юм л да. Энэ та харах байхгүй, таамаглах харах байхгүй. Тухайн үедээ тэр яг бидагчд нь яаж ажиллах уу гэдгээс л шалтгаална шүү дээ. Тэр нот тодорхой нэгдсэн зохион байгуулалтанд ажиллаад ороо зохион байгуулалтад ажиллах юм бол би бол хувьдаа энийг бол бие дагчид тодорхой асуудлуудыг шийдвэрлүүлэх бүрэн боломжтой л гэж ойлгож байна. А гэхдээ заавалчгүй нэг олон гишүүд нийлж яж хууль санаачилдаг гэсэн хууль байхгүй шүү дээ. Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын их хурлын тухай хуулиар нэг гишүүн байсан ч гэсэн хууль санаачлах бүр эрхтэй. Хууль санаачлах бүр эрхтэй. Тэрийг тэгээд нэгдэг. За энэ нь ингээл энэ нам нь төвшүүлэхгүй байгаа юм байна. Энэ нам нь ерөөсө болохгүй байгаа юм байна гэдээ ингээд байгаад байдаг. Ер нь ингээд харж байхад хууль өргөн барьж байгаа хүмүүс нь бас мэрэгжлийн байх хэвээр шүү дээ. Хуулийн төсөл боловсруулад бодлогын баримт бичиг гаргана гэдэг чинь нэг хүн болгоны тэгээд дураараа байж байгаа сууж байгаа биччихдэг ч юм биш. Маш нарийн судалгаа хэрэгтэй. Цаг зав зарцуулах шаардлагатай. Олон өргөн хүрээний тэм хилцүүлэг өрнүүлэх шаардлагатай. Өөр асуудлаа багцлах хэрэгтэй. Тэгээд яс асуудлаа өргөн барьцсан байхад болохгүй ээ энэ чинь одоо гэж хэлдэг юм бол байхгүй шүү дээ. Миний чишгээр болж хахад харж хахад бол ихэнхдээ одоо улсын их хурлын гишүүдийн өргөн барьж байгаа бичиг баримт бол маш тийм дотоо замбраагүй байдаг л та. Тэр нь бол нөгөө хууль зүйн техникийн шаардлагыг хангадаггүй байхгүй юу? Гэтэл гадна талаа улс төр нь бол юу гэж боддог вэ гэхээр үгүй энэ бодлогоор энийг дараад байшгүй гэж л ийм л асуудал ярьдаг. А гэтэл яг нэрэнд детальны асуудлын ярих дээр нэгдүгээр хууль зүйн техник замбраагүй юмнуудаа биччихдэг хамаагүй баах юмнууд л бичин шүү дээ. Тэгээ хоёрдугаарт тэгэхэд тэрийн одоо бас яг өргөн бариад хилцүүлнэ гэхээр болохгүй техникийн шаардлага хангахгүй байгаа хэс болตก. А зөвөр гараад нөгөө гишүүн маань юу гэж ярьдаг вэ гэхээр
Гэхдээ би ингээд нэг ахтар мундаг юм хийх гэжсэн чинь ингээд энэ ста муха олон хүмүүс ингээд хацаага хийчлаа шүү гэж ийм л тайлбар хилтгэлтэй. Тэр бол бас хоёр талтай л асуудал. Асуудлаа сайн ойлгоод мэдчихэж байгаа тохиолдолд аливаа асуудлыг оруулаад шийдвэрлэх гарц нь бол нэлттэй гэж ойлгож байна. Тэгэхээр та Улсын хурлын тамгын газрын ерөнхий нарийн бичгийн дарга хийжсэн хүний хувьд те ер нь сайн хэллээ. Хууль санаачлагч өөрөө мэрэгчлийн байх ёстой гэдэг. Ер нь Улсын хурл руу ямар хүмүүс орох ёстой юм? Одоо ямар хүмүүс ороод байгаа вэ? Одоо олон судлаачид мэрэгчлийн хүмүүс одоо мэрэгчлийн хуульчид мэрэгчлийн эдийн засагчид орохгүй байна. Тийм учраас парламентаас таач сая бас дурдлаа чанартай хууль гарахгүй байна гэдэг асуудал те. Яг л зөвхөн Улсын хурлын гишүүн гэж хийм. Улсын хурлын гишүүн юу хийдэг юм? Нэгдүгээр нь улсын хурлын гишүүн чинь өөрөө хамгийн гол үндсийн эрх нь бол хууль санаачлах хэрэг. Тэр эрхээрээ дамжуулаад одоо төрийн гадаад дотоод бодлогын ямар ч асуудлыг санаачлах хэрэгтэй. Хоёрдугаар нь улсын хурлын бүрэн эрхийн асуудлууд одоо төсвийн асуудал байдаг юм уу? Зээл тусалцааны асуудал байдаг юм уу? Нийгмийн халамжийн, эрүүл мэндийн, байгаль орчны, эдийн засаг, банк санхүү бүх асуудлын талаар маш өргөн хүрээний мэдлэгтэй, дадлага дуршлагтай хамаагүй самбраагүй юм яриад байхасаа илүү асуудлын учрыг ойлгох гэж хичээдэг, ойлгоод дараад нь асуудлаа бол зөв төвшүүлдэг ярьдаг. Ийм л байх ёстой юм болов уу гэж би болоод. Заавалчгүй нэг тэрнэр бол заавалчгүй л эдийн засгч хүн байх ёстой гэвэл мундаг болно. За заавалчгүй л хуульч хүн байх ёстой гэдэг би тийм би хувьдаа бол тэгэж боддгүй л юм. А би хувьдаа бол юу гэж боддог вэ гэхээр миний бат итгэл үнэмшил бол ер нь бол парламент маш олон өнгийн олон дуу хоолойтой олон янзын хүмүүс байх ёстой. Хамгийн гол үндсэн шалгуурд хараат бас байх ёстой юм тэр гишүүд нь. Аливаа нэг намынхаа төлөө ингээд үтгэдэгчдэг биш. Намын даргаасаа айгаас угаад иддэг биш. Хараат бас байх ёстой юм. Ил тод асуудлыг ярьж явах ёстой юм. Парламентын хилэлцүүлэг их зөв олон түмэнд ойлгомжтой ажил хэрэгч ийм байх ёстой юм байна л гэж л би бод дотор одоо боддог тийм үү. Тэгэхээр энэ шаардлагыг бол яг өнөөгийн энэ цаг үед бол би дагчид бол бас тодорхой хэмжээнд би нэг хайхтар бүгд нэг олон би дагчид ороод яратал суугаал ингээд байна гэж бол итгэхгүй л байна л та. Тодорхой хэмжээнд ороход бол бас улс төрийн энэ манай энэ улс төрийг бол эрилжүүлэх Монголын нийгэмд бол тодорхой асуудлуудыг шийдэхэд ач холбогдолтой л гэж ойлгож байна. Тэгэхээр нэвтрүүлгийн цаг дуусан байна. Урилга хүлээ авч ирж ярилцсанд баярлалаа. Танд маш их баярлалаа. Үргэлж явагдалт. За. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Синэгтлвиц VIP ярилцлага энэ төрөөд өндөрлөж байна.